За цаана өнөөдөр мишиг тавтай морил. Өнөөдөр бид нар болонгоо Checkmate-ийн нэртэй 50 долларын үнэтэй. Тэгээд эн чинь Emerald Web-ний зурагтай хайрцаг задлуулж гэж байна. Тэгээд үдэ 100 задлаад battle хийгээ тэр ашигтай хэралттай нарцгаая. Тэгээд дотор юу байгаатай танилцъя. Лайк дараарай. За дотор нь юу байгаа вэ гингүүт мэдээж Emerald Web байна те 3800 долларын үнэтэй гэж minimal wear юм байна. Glock Fade, Flip Sapphire, Cranberry Tiger Tooth, Falcon Ruby, Skeleton Face нэг байгаа юм байна. Тэгээ баахан хутгнууд байгаа юм байна. Дотроо 25 скинтэй. Хэр ёндотой байх нарцгаа, хэр ашигтай байх нарцгаа. Тэгээ 100 задлаа. Надад бид нар тэд болонгууд 5000 доллар хэрэгтэй юм шүү. Тэгээд fast mode асаагаад бүүм. Оо Royal. Оо ашиг хийсэн биш үү? Royal нь унаад гэхдээ амар гоё юм унах юм болов гэж би бодсоо. Горцоо. Come on. Оо. Дахиад нөгөө. Дахиад энэ хэд хэд унах шанс хэд байгаа юм бэ? Бүр үнэн утгагүй хүнж байна. 3 бусад Royal-ууд нь бутархай шанстай. Энэ ганцаараа бүхэл шанстай юм байна шүү дээ. Окей, окей. Royal унлаа гэдэг нэг баярлах юм байхгүй юм байна. Угаасаа л те их их тохиолдолд тэр юу унах нь бол баталгаатай байна. 2 2 ойл. Оо! Оо! Окей, окей, окей. За нийтдээ 5000-ыг үрсэн 4800. Гэт чинь амар давгүй юм шүү. 4% л алдагдлаа. That's good. 20% бонустай сайтан дээр. Нэр нь бол маш сайн. За Joker нь ямар амар үтэй бэ? Юу вэ? Ингээд дарахад энэ хоёрыг л унгаахгүй л амар хэцүү байна. Энэ жоох архины Joker ах шүү наа. За одоо үзье үзье. 4% шанс. Бүү. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Come on. That's nice. And Бид нар 13 300 300-оор үрсэн юм уу? Яа, тоог нь харж марж байгаа дараач. За математикта сайн хэдэн хувь ашиг хэдэн хувь алдагдлаа хийсэн хэлээрэй. Би нэг 3-ыг задлахад яг яг унаах юм шиг байна. За бичлэг түр баас чи news над руу шатсан чи. A few moments later. За за news болонгууд манайс нь Beat Monster авъя гэсэн байна. Тэгээ мань одоо үнэн нөөцлөгээд дарж байгаа болохоор зарахгүй нэ. За сая 3-аар задлсан 1000 доллар алдсан юм байна. Тэгээд бандсандаа дахиж задлаад Let's fucking go, boys. Let's fucking go. Nice. That's nice. За 10-аар баталтаад би 25к тэгсэн санагдаад бах юм. Ашигтай дуусаа шалаа. Гоё юм да. Ер нь бол дүнгэлтийн хувьд бол манд нь бол давгүй санагдаж байна энэ хайрцаг бол. Тэ. Тийм амар ашигтай хайрцаг бол биш байна. Гэхдээ алдагдлахгүй дуусчна гэдэг чинь ер нь бол сайн л гэсэн үг л дээ. Жокер дээр амар яндороогүй ч гэсэн те. Өгчлөө штэ. Зэн савтас гэдэг хүн одоо стрим хийхгүй ингээд чацаа тоглоод болоосэй та. Тэ амьдралаа чацаа зориулж штэ энэ хүн ч одоо. Стрим стрим бичлэг хийж байгаа юм бол та. Мэдгүй байхгүй. Надад 5M оруулаад. Алло, давуул авчи. Ялээ. Хутгац. Нэг хаштай арцэг биш байна. 60 70% юм уу? 70% ашиг гэж. За 70% ашиг гэж чи болж байгаа ч юм уу? Болж байгаа гэж дүгнэхэд юу болно. Энэхүү бичлэгийг та бүхэн төрөхөд туссан Keydrop баярлаа. Keydrop тэр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглаад 70,000 долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас нь скинээ өөрсдөө мэдээж сайжруулад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлаа. Зүг. Одоо би өөрөө ялахтаа л гоё явчихдаг хөө. Come on. Алло. Rush B Rush B Sport Lounge гэж байна. Монтаж ажиллаж ирж ирсэн. Тэ. Зөвхөн VIP-тэй биси нэгдсэн байлээ шүү. Монтаж амтаж ажиллах гээд гэр ярьж байгаа. Тэгээд Rush B Sport гэж сая нэрийг харсан баг. Тэгээд хэдүүл та нар ормоор байгаа бол тэгээд Facebook-оор нотод ороорой за. Ямарсан BenQ-гийн 400 Гц-тэй тэгээд 40 үгүй 50 50 70 байлоо 40 70 байлоо. Би ялчихсан юм уу тэгээд? Оо, зай зай. Marble Fade унчиж яасан. Тэгээ дахиад 70 75% ашиг юм уу? Бараг 80% ашиг юм. Okay. За, тэгвэл хэдүүлээ ингээд гурвуулаа үзнэ энэ удаа. Алив. Нийтдээ зургуулаа. Хм? Cody, Tom, Бидино хамууд бүгд л орж ирсэн байна да. Энийг амар аав идэх хөдөлээ. Бүгдээрээ max лаа сайхан. Оо, энэ ч нэг gem унжээ. Йоо, гэтээ энэ Ruby-н зүгээр л face нэгтэй адилхан үнэтэй юм уу те? Nice. Sapphire унсан, тэгээ хоёр талд fade унсан. That's good. Аа, гэтээ яаж даваад байна? Яа. 1000 долларын ард байгаа. Ruby унснараа давах уу гэж чи Karambit нь яг үндэ Ruby-нээс илүү үнэтэй юм уу? Дахиад fade унчлаа. Come on. Яа, хоёр талд байд. Энэ бүр амар очлаа. 150% ашиг шашлаа. That's crazy. Энэ шатаг ярьсан нөө нэт та. Тэгэхээр Бидино Сали хоёр орж ич. Бидино манай хамууд бас waffle байгаа юм байна. За, манайх ялч идэх үү? Би сая шиг гоё ав идэх үү? Аа? Энд чи max лчлаа. Алло, манай бэлэн үү? Come on. Emerald Web. Байтгүй. Okay, Sapphire унсан. 1500 600 зөрөө. Барьчаа биш ураг. Бараг барьсан да, 400 долларын зөрөө. Come on. Fade. Одоо баж. Манайх бэлий. Бэлий fade. Бэлий fade. Бэлий fade. Хоёр fade. Nice. Хоёр үжил авчлаа. That's good. За за. Дүгнэлт ойлгомжтой. Тийм үстэй. Энэ хайрцаг бол шаадаг хайрцаг. Тэр нь нэлээд давгүй хайрцаг. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзтаа, түр баяртай. Like дараарай.